дараагийн reaction бол бид нар бол гурван Drake-ийн дуун дээр бол хийх гэж байна. Гэхдээ Drake-ийн яг үндсэн дуу биш, хамтарсан дуунууд нь байгаа. Хоёр дуу нь болохоор DJ Khaled-тай хамтарсан, нэг дуу нь болохоор сүүлд дахиад нэг дуу рэпертэй хамтарсан. Тэгээд манай хүн бол ер нь бол цомгийнхоо interlude-ыг хийгээл байна л да. DJ Khaled. Цомгийн хамгийн агуу DJ Khaled. Шууд эхлэе. А шууд эхлэхгүй биш. Тэнд нөгөө нэг Jay-Z-тэй хамтарсан Keys гэдэг дуу байдаг шүү дээ. Аа хэлснэ. Шаашаа юм шүү. DJ Khaled. Bitches calling my phone like I'm locked up nonstop. From the plane to the fucking helicopter, yeah. Cops pulling up А энэ яг өөрийнхөө тайзан дээр зардаг тийм. I'm a pop star, Зүүн тайзан шүү дээ. Доороос. Bitches calling my phone like I'm locked up nonstop. From the plane to the fucking helicopter, yeah. Cops pulling up like I'm giving drugs. Ah, nah. I'm a pop star, not a doctor. Hey, shorty with the long text, I don't talk. Ay. Shorty with the long legs, she don't walk. Ay. Yeah, last year I kept it on the tuck. Ay. 2020, I came to fuck it up. Yeah, I want a long life, a legendary one. I want a quick death and an easy one. I want Аймар зөв punchline байгаа. Юу байгаа шүү дээ. Тийм нөгөө нэг би удаан карьертэй, гоё карьертэй баймаар байна. Legendary. Тийм, тиймгүүт би бол хурдан үхэлтэй баймаар байна амархан. Энэ бол аймар punchline нэлээ. Одоо энэ дээр бас аймар явна. Энийг угаасаа сонсцон байгаа гэх. Pretty girl and an honest one. I want this drink and another one. Yeah, and I'm troublesome. Yeah, I'm a pop star, but this shit ain't bubble gum. Yeah, you would probably think my manager is Scooter Braun. Yeah, but my manager with 20 hoes in Budokan. Yeah. Hey, look. Ariana, Selena, my visa. It can take as many charges as it needs to, my girl. That shit platinum just like all of my releases, my girl. Niggas come for me, I tear them all to pieces, my girl. I'ma show your sexy ass what relief is, my girl. Please don't take no shit that's about to have you geeking. And I'm not driving nothing that I gotta stick the keys in. Wonder how I got this way, I swear I got the bitches calling my phone like I'm locked up nonstop. From the plane to the fucking helicopter, yeah. Cops pulling up like I'm giving drugs, ah, nah. I'm a pop star, not a doctor. Bitches calling my phone like I'm locked up nonstop. From the plane to the fucking helicopter, DJ Khaled-ийн yeah. Cops pulling up like I'm giving drugs, ah, DJ Khaled I'm a pop star, not a iOS doctor. шүү дээ. I'm a pop star, not a doctor. Watch her, said she rep a whole different block, so I blocked her. Busy at the crib, cooking salmon with the lobster. If we talking joints, it's just me and David Foster. Bodyguards don't look like Kevin Costner, you tweaking. Just pulled up to Whitney Houston, Texas for the evening. They tell the same story so much they start to believe it. The ones that start like Drizzy shit was cool, but we even. Man, how the fuck? 2, 4, 6, 8. Watch his factory so they appreciate. Crown in my hand and I'm really playing. Keep away. Shit don't even usually get this big without a beat face. Nah, piece of cake. Nah, Turks and cake. Yeah. Go and get your friends. We can sneak away. Yeah. I keep a like I keep the faith. Wonder how I got this way. Swear I got the bitches calling my phone like I'm locked up nonstop. From the plane to the fucking helicopter, yeah. Cops pulling up like I'm giving drugs. Ah, nah. I'm a pop star, not a doctor. Bitches calling my phone like I'm locked up nonstop. From the plane to the fucking helicopter, yeah. Cops pulling up like I'm giving drugs. Ah, nah. Энэ бас хөөрхөн punchline-уудтай дуу. Нөгөө нэг бүсгүй өөр блокийг төлөөлдөг болохоор би түүнийг блок хийсэн гээл тий. Bitches calling non-stop. За ингээд DJ Khaled-тэй эхлээд эхний дуу нь бол аймар banger болохоор дуулж байгаа. Тийм. За хоёр дахь дуу тэгвэл. We the best music. Грис юм. Грек. Дахиад шар шувуу. Дахиад нөгөө шар шувуу. Эсээр л. Түрүүний түсгүүртэй байгаа тийм. Come with me, leave all of your things, yeah. We can stop at Gucci, stop at Louis V, yeah. Come with me, fly you out to Greece. Нэв Нэв юм уу эсвэл нэг латин нэг дуу. Weekend Озуна гэдэг юм байсан. Тийм ч болсон. Come with me, fly you out to Greece. Full speed, so roll it Paris. Speedballs, baby. Гэхдээ Drake-ийг ер нь сүүлийн сонсоод байхад ингээд өөр өөр flow ер нь их ашиглах. Юу яасан гэж би ойлгож та. Европ тал руугаа ингээд одоо энэ дуу жишээ нь Пари мари гэдэг одоо Парис Марис жоохон аялал оруулсан юм болов уу гэж бодсон.. Тэр lyrics дээр нь юу бичсэн байж магадгүй. Миний сонсохлоор бол тэгж яриад байгаа. Энэ болохоор жоохон латино хэлтэй юм шиг сонсогдсон. Энэ бол зүгээр цэвэр R&B дуу байна. Тэр надад бол ерөөс таалагдаагүй. Одоо энэ дууг сонсоход нөгөө нэг ингээд толгой дохих уу чийлэж хойшоо суух уу гэдгийг олохгүй байгаа. Ийм дуу болчихсон бэлээ. Яг Drake-ийн хувьд бол ерөөсөө таалагдаагүй надад. Тийм, угаасаа нэг одоо ер нь том том артистуудаа жоохон тийм цензуртай байж байгаа л даа. Одоо ингээд тийм Drake-ийн хувьд зүгээр ингээд дөрөв мөр холбосноо дахиад баг яваад биш баг гэнэ дахиад яваад болж байгаа байхгүй. Энэ түрүүний дуу бол гайгүй болж байгаа байхгүй. Энэ дээр яг шинэ зүйл гарсан, тэр нь яг fail гэж би бол дотроо бодсон. Яг хөө иймэрхүү юм шинэ артистаас сонсон бол яг хөө дажгүй гэл хэлж болох юм тий. Тэнгүүт яг ингээд байр суурь олцсон Drake-ээс иймэрхүү түвшний дуу сонсохоор бас арай биш. Тийм, одоо тэгээд яг л Weeknd-ийн л ерөөсөө vibe яваад байгаа байхгүй сонсонгуут. За тэнгүүт гурав дахь дуу саяны дуугаас нэг дуусгаад байхаар шаардлагагүй дуу байхгүй. За энэ болохоор бүр клиптэй <coughs> Headie One гэдэг Only You Freestyle. Жоохон UK rapper юм шиг бэлээ. Буцаад Европ style руу дахиад болж байгаа юм тий. Тийм. Ер нь ойрдоо жоохон Европыг одоо War Zone-аас эхлээл. За энэ бол Why? Yes. Freestyle гэж байна. Yes. За ингээд drill beat явж байгаа. Энэ бол banger болохоор Again and again. Again and again. Yeah. Ой ой. Yo. Chose my jamness, you for a chain and give it to a sweet one. Call that Maya Jama. Giving out gifts like Santa, sipping on Santa. Used to do lean and wop. Closet full of designer, coming Тэр хоёрын flow явж байгаа. Yeah, gal just came to the booth and asked for a wheel. She never returned to Atlanta. And Big Ting told me that I look like Yusuf, look like Hamza. Habibti, please, أنا أكيد أنت وأنا أحلى. Whip house gone like Gaza, but not that Gaza, but still it's a Mazza. Niggas want peace like a Saba, but we let bridge them burn like grabba. What? Four in the clears and one in the heady. Hand don't shake, man, hold that steady. You man love pose with the thing for the picture. You man should've bust that thing already. You man love hezzy, hezzy. Yeah, can't back chat to the prezi. You know when the beat just tastes like veggie. Got go rich for the mani petty. CC bag look nice for the Birkin bag. Ингээ ониогоо тааруулсан чи нөгөө зураг авахуулж байгаа юм шиг зүгээр зогс мөгс гэ тий. Нэг тийм утгатай. Look way more heavy. That's just a big out thing, man, you get me. Rainy just turned mommy, and that's my sis, so I just turned up T. Female came to the crib from a youth that loves me, I swear that touched me. I never even drive no whips I own, so they all look way too dusty. If me and gal, let's go St. Michael, the gal come way too fussy, crushy. Man said they would do this and that, but the man wasn't really that was he? Nah, the man wasn't ready that what? 1942 hits my system, man, get way too frosty, buzzy. Girls from the past that lost me, love me, same ones there that cross me, cuss me. Одоо иймэрхүү юм дээр юу гэмдэ одоо чадвар нь одоо харагдаж ийн гэх үү эсвэл шинэ юм туршиж ийн гэх үү? Шинэ юм туршиж ийн л гэх байх л та. Энд чинь болохоор нөгөө нэг за punchline явж илээ гэж бодоход би нөгөө нэг арабаар нь ойлгохгүй ч юм уу тий. Ахраа махраа гэсэн. Тий. Тэнгүүт аймар тийм аялга нь хүртэл жоохон ингээ өөр эвгүй болоод ирчихэж байгаа. Нэг тийм эхлээд бол ерөөсөө тасаагүй шүү дээ. Тий. Тэр нөгөө нэг freestyle-аас л ер нь эхэлсэн шүү дээ жилийн өмнө. Everything come full circle, word to the boss above me. Slow stroking, cause the bands get way too big, my gal don't rush me. What? Don't make me have to rise my rifle. Man, try send some young boys for me. Don't make me have to ride by high school. Shit, you man been dropping lately. Don't make me have to fly my iTunes. So much people buy it to my height. Don't make me have to buy my height too. Dealt with a big homie already. Don't make me have to side by side you. Enough times he tried to hide behind you. Amnesia, but when I remind you, I'm touching road and I can't find you. Word to the M.O.B. I'm tied to. I'm giving up when I decide to. Jeez. За манай хүн одоо fast явдаг болсон. Би бууж өгөхөөр шийдсэн үедээ л бууж өгнө гэх. Ингээд Pusha T-тэй л хариу байршил I'm place of the gang got many. Did I ever have to ride that that top? It was just under my bed and ready. Bro, bro, chin up, up, boy, I say, Юу майсны хот шиг яасан ижил хөгжилтэй тий. Яг ч нэг тийм юм. Headie One гэдэг энэ рэпер одоо ирээдүйд гарч ирэх үгүй нь одоо энэ дуунаас л шалтгаалах л та. Тэ. Block Boy JB шиг. Block Boy JB чи од шүү дээ. Тэр чи хог шүү дээ. Одоо хог байхгүй. Тэр нэг ийм гурван дуу feature гаргасан байна. Тийм ээ. Тийм. Ёстой огцом гаргалаа. Яг одоо та шууд хэлье, угаасаа эхний дуунаас бусд хоёр нь бол таалагдсангүй. Гэхдээ эхний дуу нь бүр тэгж аймар яг Drake-ийн түвшинд бол таалагдсангүй. Тиймээс төлөө юм дээ. Эхний дуу бол зүгээр mainstream болохоор дуу. Тийм. Хоёр дахь дуу бол бүр зүгээр мэдэхгүй яг зүгээр R&B. Drake одоо нэг тийм одоо юу гэмтэй. Уул нь Drake-ээс арай ингээ өндөр юм хүлээгээд байгаа. Тийм, хоёр дахь дуу нь болохоор зүгээр юм <coughs> Евро R&B ч юм уу, Латино R&B ч юм уу нэг тийм сонин. Тэгээ грекчүүдээ сонсоорой. Тийм, зүгээр нөгөө нэг дахилтын л ингээд бараг repeat-ээр тавиад хальт нэг хэдэн үг өөрчилсөн юм шиг байна. Тэгэнгүүт энэ болохоор зүгээр ингээд буцаад нөгөө UK рүүгээ орж ирж штэ нөгөө Drake-ийн бас нэг fail-сэн bar мар тийм өстой юмнууд руугаа эргэж буцаж гин. Ягаад bars штэ тэр дуу чинь. Тийм. Яагаад ч эргэж буцаад байгаа ийшээгээ те. Тэгэнгүүт эхний дуу нь яг хөө зүгээр Money in the Grave-ийн арай жоохон мяа хувилбар нөгөө дуу. Тэгээ Drake одоо юу л бодож санаад яг юу хийх гээд ингэж би өөрийгөө бэлдээд байна гэдгийг. Юу хийх гээд ингээд global тал руугаа яваад тий, одоо ингээд сонин л доо. Европ ингээд Латино гээд ингээд ингээ Америкаас гараад байгаа байхгүй тий бас. Тэгээ сүүлдээ би бодсон. K-pop хамтраглалтай хамтрах гэдэг. Йөө, тэгвэл Blackpink ёо, тэгвэл ёстой ёо. гэдэг. Сонин санагдав. Баярлах уу, уйлах уу одоо. Үгүй яг юм тий, яг яаж сонсогдохоос хамаарна л та. тий, ингээд Одоо Jennie-гийн хажууд үгэлж байна. Чи одоо Drake Lisa-гийн хажууд нөгөө Hotline Bling-ийн бүжиж төсөөлтөө тий. Яг го Chris Brown-тэй клипээ бол гайгүй дажгүй. тий, No Guidance гэдэг тий. Тэр бол дажгүй funny байгаад байгаа байхгүй тий, бичлэг ингээ Drake бүжиглэж чаддаггүй юм байж өөрийнхөө тэр талаа ингээ funny байдлаар харуулсан. Ингээд бичлэгэн дээр creative тал яваад байгаа байхгүй. Тэгэнгүүт одоо эн чи эхний хоёр дуунд одоо бичлэг ч байхгүй. Тэгэнгүүтээ гурав дахь дуун дээр нь зүгээр нэг юм хэдэн харууд машины урд гаражин дотор зогссон байдалтай л байна л та. Тийм, ёстой нэг freestyle юм да. Тэгээд жоохон ойлгогдохгүй байна л да сүүл. Тийм байна. Сүүлийн 2 жил ер нь ойлгогдсонгүй л дээ. Энэ тэгээд одоо яг UK талаас хандалт авах гээд байгаа юм уу? Яагаад байгаа юм? Уул нь ингээд like dislike-ийн харьцааг нь харангуут уул нь like нь хамаагүй их байгаа мөртлөө ингээд яг Drake-ийн түвшин бол биш байгаа даа. Энэ бид нар Kendrick Lamar-аас ингээд өөр юм хүлээдэг. Тийм. Тэмүүт Drake ингээд хүлээснээс хамаагүй доогуур юм ихэд жоох уурч хүрэх шиг шиг. Ялангуяа Biggie бол fan тэгэнгүүт Одоо жишээ нь түрүүний Dark Lane demo тэг яг хөө ингээд одоо эхний хоёр дуу нь аймар дуу гарчиж байгаа шин. Chicago Freestyle юу гэл. Тэнгүүд Wednesday байна. Дараачийн дуунууд нь ерөөсөө юм сонсох дуу бараг байхгүй байгаа байхгүй. Ялангуяа тэр Playboi Carti-тэй хамтарсан тэр 1993 Pain гээд тэр дуу бүр ингээд за ёстой заал заал тийм. Тийм. Гэхдээ Drake-ээс бол одоо нэр үнэхээр өөр юм хүлээж байна уу? Одоо ингээд ийм юм хүлээмээргүй байна. Prime time дууссан юм уу гэж бас бодох юм. Гэхдээ уул нь Chicago Freestyle аймар гоё дуу байхгүй. Би бүр ringtone дээр тавьсан тийм. Одоо Chicago Freestyle шиг тийм одоо зүрх рүү хийсэн, хүний сэтгэл санаа руу орсон. Нэг тийм musical emotional юм угаасаа гаргахтаа сайн шиг. Тийм юм. Яг тийм take care эднээс шиг тийм өөрийгөө ингээд Drake бол ингээ өөрийнхөө сул талаа ингэж харуулж ингээ эмзэг байдлаа хүлээн зөвшөөрч ингэж тэрэн дээр ингэж spin хийж дуу гаргахангуут угаасаа хит дээрээс нь бүр аймар гоё дуу болдог байхгүй. Тэнгүүт эсэргээрээ ингээд яг хөө мэдээж жоохон өөрийнхөө гайхуулж болно тий. Тэнгүүт энүүн дээр болохоор заримдаа ингээд гайхуулсан ч юм байхгүй бараг ингээд юу олж харж юу олж сонсохоо бараг мэдэхгүй болчихоод байгаа байхгүй. Энэ дуунууд дээр нь бол. За Money in the Grave бол яг угаасаа Торонто аварга аваад. Дүрмээр яг ингээ оргилд нь гарцсан үедээ гаргасан. Одоо энэ дуун дээр жишээ нь саяны pop star дээр за яг мэдээж шүүмж ирдэг л тий. Тэр шүүмжнээс нь ингээл би угаасаа pop star юм чинь ингэ. Окей. Тэгвэл саяны Grease бол ямар ч ойлгомжгүй. Энэ Only үед зүгээр Pusha T рүү нэг хальт diss хийсэн үү яасан уу? Тэгэхээр Болдог бол очоод тийм юм хиймээргүй байна хэлчмэр юм шиг. Гэхдээ одоо рэпперүүд том том рэпперүүд ийм юм байдаг л та. Одоо нөгөө нэг энэ Drake ч мэдээж ингээд өөрөө дуунуудаа хийж байгаа шүү дээ. Тэнгүүд хажууд нь байдаг хүмүүс нь ингээд нөгөө yes man-ууд байдаг шүү дээ. Ингээд одоо нөгөө нэг энэ зүгээр ингээд Drake-д өөрт нь таалагдахын тулд наандаа наа чи гоё болж байна. Наа чи ингэж ингээ яг үнэндээ өөрт нь таалагдаагүй зүгээр Drake-ийн сайн талд нь орохын тулд ингээ yes наа чинь болж гин гэнгүүт Drake нөгөөдүүл юм жинхнээсээ ийм шүүмжгүй үнэхээр болж байгаа юм байл үү дээ гэд цацж байгаа шинж нь ч юм уу. Бас тийм байж болох юм тий. Тэгээд ер нь бол яг нэг тэр Scorpion-оос хойш нэг тийм чанартай юм гоё хийхгүй байгаа. Яг гоо Scorpion дээр нэг яг авах нэг 5 6 аймар лаг дуу. Scorpion гэхдээ арай л их дуутай болцсон. 90 минут. Тэгээд одоо жишээ нь тэр Sandra's Rose Mose гэх тэр бол бүр аймар зэвүүн дуу байхгүй ингээд тэр яг өөр өөрөө тэр Flower never pick themselves гэл аймар punchline. Саяных дээр яг хуу Popstar дээр яг хуу нэг хэдэн лаг punchline яваад байгаа. Тэр нэг Quick Def Map гэл те. Тэгээд тиймэрхүү л байна да. Ер нь яг нэг тийм би бол дуртай артисттай бол аймар шүүмжтэй хандж байгаа. Жишээ нь тийм тэр утгаараа л юм уу да. Өөр гэвэл тийм. Одоо миний бол хамгийн favorite artist яваад байгаа шүү. Тэнгүүд ингээд уус би ингээд шүүмжтэй хандхаас өөр аргагүй байхгүй юу. Тийм хүлээлтнээс доогоор байгаад байхаар. Би бас тэр J. Cole-ийн Folding Clothes-ийг сонсч what the fuck man уурлаж исэн баг. Тийм одоо NBA-ээр л дуртай тоглогч чинь том big game дээрээ ингээл яг бол за бололтоо. Тийм. Яг тэр шиг ингээд сүүлийн 2 жил бол жоохон унчаад байгаа. Уул нь бол зөндөө юм байгаа шүү. J. Cole-тай хамтраад дуу гэлтэй. Тий, J. Cole найз нь байна да тий. Young Thug-тай хамтраад дуу гэлээ. Young Thug J. Cole хоёр ямар аймар хосолсон тэрнтэй. Future байна ингээ Life is good эднүүс гээ бас хөөрхөн хамтраа тэр нь бол banger гоё дуу гоё дуугийн хувьд бол гоё дуу болчихж байгаа байхгүй тий. Клип нь ч гэсэн аймар тийм креатив талдаа тий. Одоо өөр хамтраагүй лаг рэпер гэвэл одоо Jeezy-тэй эргийн хамтралтай. Jeezy тэр хоёр ч жоохон болохгүй. Eminem-тэй хамтралтай. Тийм Eminem-тэй хамтарч болох юм тий. Хамтралтай. Drake бол ингээд ямар ч артист руу баг хамтръя гээд захидал явуулангуут үгүй гэж хэлэх рэпер бол Одоо Meek Mill-ийг буцаад ер нь бол газрын зурагт бол гаргаж ирсэн юм бол Drake бас орно шүү дээ. Ер нь бол тийм тусалцсан. Тийм л байна да. Тэгээд жоохон хүлээлтэнд хүрээгүй. Угаасаа хүлээлтэнд хүрээгүй. Popstar л дажгүй. Яг гурван дуунаас нэг нь дажгүй. Тэгэхээр дажгүй дундаа 10-аас нэг 7 ч юм уу тий 6 ч юм уу. Тэр яг Drake-ийн түвшнийх бол шүү. Тэг яг Drake-ийн түвшний аймар лаг лаг дуунууд юм л доо. Тэр Marvel's Room, Lord Knows, Look What You've Done тэгэл Nothing Was the Same-ийн тэгэл Wu-Tang Forever, First Things mix нэг тийм сэтгэл рүү чи ортол цутгатал нэг тийм уул нь яг тиймэрхүү тал дээр бол аймар авьяастай рэпер байхгүй. Нааш тийм байна да. It was all a dream. I used to read Word Up magazine. Salt-N-Pepa and Heavy D up in the limousine. Hanging pictures on my wall. Every Saturday, rap attack Mr. Magic Marley Marl.